За, сайн байцгаана уу, guys. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгэн дээр та нарт Wall Hop Obby яаж хийх аргыг зааж өгөх байгаа. За, тэгээд энийг болохоор iPhone дээр байна уу, Samsung Android дээр байна уу, хамаагүй, guys, за юу. За, тэгэхдээ компьютер дээр байвал арай өөр. За, тэгэхдээ юу ч одоо утсан дээр болно гэсэн үг шүү за юу. За, ийш ямар ч хамаагүй юм Wall Hop хийх тоглоом болно. За, нэр нь болохоор Wall Hop Obby. Гэхдээ за ийшээ ер нь хамаагүй. За, тэнгүүтээ орлоо. За, би өнөөдөр та нарт яаж wall hop хийхийг зааж өгөх гэж байгаа шүү, guys. Байж байгаарай. За. За, байж байгаарай, guys. За, одоо штэ ингэнэ за юу. Ингээ wall hop хийх гэж байгаа хүмүүс ингээд идэв штэ. Ингээл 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 үзэл байж энэ ахтай амархан юм за ингээл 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 амар ингээл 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 үзээд идэв штэ, guys. За, ингэхгүй за юу, guys. Ингээ хажуу тийш болно за юу. Үсэрнэ, үсэр ер нь үсэрдэг дээрээ дандаа дарна за юу, guys. Ингээд ер нь аут болгон гэсэн дандаа ер нь дараал энэ. Юу wall hop хийх гэж байгаа бол салгахгүй, guys. За, ер нь ийм байдалтай байна. За, тэнгүүтээ ингээд lock юу ингээд юу хийнэ шүү за юу. Shift lock on болгоно. За, тэнгүүтээ юу ингээд одоо штэ ингээд энийг зүгээр урагшаага ингэнэ за юу, guys. Урагшаага л ингээд байна. Ингээд урагшаа. Тэнгүүтээ үсэрдэг дээрээ дарангуутаа ийшээ хажуу тийшээ, guys. Долоон хуруугаа ардаасаа оруулж ирнэ. Тэнгүүтээ ингэнэ за юу, guys. Ингэнэ за юу, guys. Одоо ингээд үсрэнгүүтээ ингэнэ. Одоо хажуу тийшээ. Ингэнэ шүү за юу, guys. Тэгээд одоо ингээд л хардаа. Долоон хуруугаараа ингээ хөдөлгөнө гэсэн үг. Гэхдээ яасан ч болно л доо, guys, та нарт эвтэйхнээр. Юу за ингээл а гэж байгаа. За, би энэ арай өөр юм. За, юудсан ингээл ингээл guys. Ер нь бол ингээл нэг иймэрхүү байна да, guys. За, тэгээд ер нь ингээ хажуу тийшээ болгоол, guys. Тэгээд байлгаад шүү за юу, guys. За, тэгээд хажуу тийшээ obby гэхэд яг хүндрэлтэй ээж та. Та нар яг энийг одоо ингээд сурмаар байвал, guys. Одоо ингээ ингэнэ шүү за юу, guys, байж. За, хажуу тийшээ сурмаар байвал адилхан ингээл үсэрнэ. Гэхдээ энэ нөгөө нэг энэ хөдөлгдөгөө яг ийшээ л болгоно. Тэгтээ ингээ үсрээл ингээл ингээл байна. Тэгэл амархан та. Ингээл болоо, guys. За, тэгээд нэг иймэрхүү. За, тэгээд за нэг иймэрхүү шүү за юу, guys, ингэж хийнэ. Тэгээд сурсан бол, guys, тэгээд баяр хүргэе. Тэгээд над би зааж өгсөн гэж найдаж байна. Тэр сурсан хүмүүстээ сурсан хүмүүс нь коммент баяа юу биш ээ, юу тэр сурсан хүмүүс хэрвээ надаас ингээд сурсан байвал коммент хэсэгт guys сурчлаа гэд бичээрэй за юу. За, тэгээд нэг иймэрхүү. Ер нь ингээд үсрэнгээ дарангуутаа долоон хуруу ингээд дээр байгаа штэ, guys. Яг тэрэнгүүтээ долоон хуруугаа энэ нэг R гэдэг байгаа R-ныхаа дээр ингээд ер нь хөдөлгөөд ийн гэсэн үг ингээд. Ингээл энэ гэсэн. Ингээл ингээл тэ ер нь бол тийм. Ингээл бум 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 бум. За, нэг иймэрхүү л энэ да, guys. За. За, тийм иймэрхүү энэ, guys. Тэгээд wall hop заахад бол зүгээр байлаа. Тэгээд та нарыг сураарай гэж найдъя. За, тэгээд би сайн заагаагүй байсан бол заахгүй байвал та нар өөр хүмүүсээс бичлэг хайгаад ч юм уу яагаарай, guys. А одоохондоо надад компьютер байхгүй болохоор, guys. Юу та нар компьютер дээр хийж байвал өөр хүний бичлэгийг үзээд юу wall hop how to get а юу за тий. За яаж ер нь нөгөө нэг wall hop компьютер дээр хийх вэ гэдгийг л ер нь YouTube-ээс хайхгүй дөө, guys. Тэгээ би утсан дээр бол ингэж л зааж өгч байна. За, тэгээд өөр арга байвал бас нөгөө тийш хийж болно шүү дээ. Гэхдээ би энийг сураагүй болохоор нөгөө тийш хийж болно шүү дээ. Яа байж болд юм да. А тийм, ингээд нөгөө тийшээ. Гэтэ ингээд нөгөө тийшээ. Ер нь тийм ингээд бараг бүтээр гисэн ч болно дөө бараг. Тэгээд хоёр жишээл ингэ шүү, guys, за юу. За тэгээ иймэрхүү guys. Тэгээд энэ тоглоомны нэр Wall Hop for Obby шүү за юу guys. За тэгээд guys, subscribe дараарай. Тэгээд сурсан бол comment хэсэгт бичээрэй guys. За тэгээд subscribe дараарай guys. За тэгээд bye guys. Дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр баяртай guys. За тэгээ bye guys.